Йоо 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 guys. За, та нар намайг юу болсон гэж бодож байна оо ёо. Бүр аймшигтай аккаунт мэн чи олчлоо Grow Garden дээр. За, тэгээ энэ аккаунт нь бараг тэ Монголын номер 1 аккаунт гэж хэлэхэд бараг буруутахгүй байх. Гэхдээ одоохондоо шүү за. Яг миний харж байсан хамгийн аймар аккаунт болохоор би яг тэгж бодож байгаа. Yeah. За, тэгээд аккаунт руу орохоос өмнө нэг жоохон нэг тэ их юм хэлэхэд Мачи Moon Blossom-ыг унах гэж бүр аймар үйлээ үзлээ бүр ёо. Бараг би ингээд бараг 100 шиг seed pack задлсан заяо. Тэгээд тэрнээс бүр нэг ч унаагүй, би бүр тийрээд бараг сүүлдээ хачин болоод байжгаад тэгээ бүр яг нэг өчигдөр тэгээд өнөөдөр дуусна гээд би бүр унах гээд бүр ёо бүр бараг хэдэн цаг ч тасралтгүй тоглолчов. Тэгээд бүр сүүлдээ бүр нөгөө нэг moonlit нь олдохгүй байгаад Discord-ийнхоо хүмүүсээс гуйгаад, тэгээ одоо тэр нь тусалсан хүмүүс гэвэл одоо тий сайн чирхтэй ингээд байна. Одоо нэг нь тэгээд энэ Батзуйлд 12 34 тэг гээд. За, жишээ нь тэгээ энэ хүүхд бол надад аймар их тусалсан. За, тэгээд зөвхөн энэ хүүхд ингээд аймар олон хүмүүс надад moonlit тавьчраал тэгэл хөрхөн туслаа сэтгэлээрээ тий. Тэрийг чимэн аймар их баярлж байгаа. Тэгээд тэр хүмүүстээ аймар баярлалаа гэж хэлмээр байна. Yeah. За, тэгээ чи мөнгө плюс авч утсан байгаа. Одоо тийм ер нь бол энэ чинь ингээд мөнгөний их усэр ихгүй юм чинь. Time limit team seed. Yeah. За, тэгээд тэр тусалсан хүмүүстээ аймар их баярлалаа гэж хэлмээр байна. За, тэгээ шууд галзуу аккаунт руугаа орцгооё guys. Хүү! Let's go. Хүү! За, тэгээ аккаунтаар нь ороод ирлээ. Новш хийж юу вэ? Мөнгийг хараач тий. Бэж та хэд юм бэ нөө ингээ одоо энээс хойш ингээ сая заяа 174 сая ингээ 1 тэрбум ингээ 10 тэрбум ингээ 100 тэрбум заяа ингээ 380 тэрбум ингээ 1 триллион. Йоо, за энийг ингээ харуулчих. 1380 би. Йоо, галзуу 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 галзуу. Монгол ийм актив юм байна гэ одоо guys ёо. Арээ арээ. За, тэгээ шүүд garden ингэ харахад дийлнэ үү guys? Бом. Одоо ингээд нэг аймар их олон fruit үүд байхгүй заяа шаваарлцсан. Тэнгүүтээ аймар яг чухал чухал нэг хэдэн одоо тийм blossom уудаа ингээ үлдээсэн 1 2 3 4 5 6 шиг candy blossom. За, тэгээд нэг шиг moon blossom-тай. Ийм байж ийм аймар баян. Тэгэхээр guys та нар юу гэж бодож байна? Candy blossom бүр үнэхээр л OP fruit байгаа биз. Яа. Гэтэ энэ Moon Blossom бас сайн юм байл л дээ. Энд чинь нэг зарагддаг value гаар бараг нэг хоёртоо ордог хаа. Тий. За, тэгээ бас fruit ийн шууд харчи Moon Melon пүү энэ хэд байгаа юм бэ? What the fuck? За, тэгээ нэг хэдэн бамбу тэрсэн юм байна. За, тэгээд гурван ширхэг биеийн дөрөв юм уу? Дөрвөн ширхэг bean stalk. Бүү нэрэ blue delete blue delete. Тэгээ бас нилээн том ургач ярдаа. Яа. За, пүүнээс бүр 6-аг аваад ачиж. Өнөр guys одоо 8 цагийн дараа update нь гарах юм билээ. Ер нь бол оройн 10 цагаас хаа яг Монгол цагаар. За, тэгээ энэ яг ямар update гэдгийг нь бол мэйсэ мэдэхгүй байгаа. Гэтэ та нар бас орж ирээд өөрсдөө үзчихгүй за. Аймар олон хүн тоглох хаа энийг ёо. Аймар олон орж ирэх хаа. Өмнөх update дээр чинь бараг нэг зэрэг 5 сая хүн тоглосон гэсэн баха. Тий. За, тэгээд Moon Melon уулын ингэсэн байхгүй юу? Одоо Candy Blossom эдэр дээр нь бүр аймар том том алтан team Candy Blossom байсан байхгүй юу? Тэгээд өчигдөр надаа өгсөн юм аа. Moon Melon эдэр бүр аймар том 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 алтан ингээд зөндөө ургац байсан. Тэрийг нь надаа өгсөн юм. Мэ bro аваарай гэд. Тэнгүүт нь би өстой энэ мөнгийг хараад ёо залуу минь чи надад акка өгөх юм байна гээл тэгэл шууд энэ залуугийн аккаунтыг авсан л та. За, тэгээ шууд pet ийг нь хараа явчих. Одоо энэ дээр нэг юм гараад ирсэн. Энэ дээр нь шууд ингээд pet нүүдийнхэн мэдээлэл гарч ирдэг болсон мэлээ. За, 5-ыг их куб болж болдог. 5-аас 5 гэж байна. За, эхний болохоор Sammy гээд snail юм байна. За энэ болохоор ингээд Brown Mouse гээд оо энэ ч тоо. За, тэгэхээр энэ Дани мани гээд нэг иймэрхүү pet нүүд байгаа юм байна. Энэ одоо яагаад ийм pet нүүд тавьсан юм бол? Йоо, блүүд мөн гарчлаа шүү дээ. Илүү нэг stock ын очиод нэг хараад тий да. За, хог байгаа юм да. Аль шинэ stock с гарчлаа. За, нэг холигтой юм байхгүй юм шиг дөө. Энэ чинь бол нэг аймар dragonfly эдэртэй байгаасан те. Тэрийг яатсан юм бол. За, тэгээ шууд бүгдээрээ inventory-г нь харчихъя гэж бодлоо. Yeah. За, тэгээ шууд ёо за snail гэж чинь ой энэ яач вэ? За, lightning rod 2 тэгэл дандаа candy blossom. Пүү, Star Sailor. За, өөр гоё юм байна уу? Дандаа угсаа Candy Blossom-ийн модтой үжтэй өөр юу байх вэ те? What the fuck? Recall Wrench бүр 2113 бэ? Юу вэ? Яаж вэ? За, тэгээд дахиад Lightning Rod нь хэд байгаа юм бэ? Юу вэ? 2 4 6 8 10 12 14 16 шиг Lightning Rod шүү дээ. За, тэгвэл нь пүү, Night Staff бүр хэд байгаа юм бэ бас ээ? Аж Lightning Rod. За, ёо, 2 4 6 8 10 12 14 шиг Star Sailor байна. За, тэгээ fruit үүд нь Blue Delete болоод тах шиг байна. Бараг залуут хэрэггүй байх дөө. За, одоо pet нүүд нь энд байгаа юм. Панда гэнэ үү? Юу вэ? Энэ ийм pet байд юм. За, тэгээ угаасаа энэ бол угаасаа ингэ байдаг. Тэгээ энэ бол хогоор байдаг. Sea Otter гэдэг энэ юу юм бэ, guys? What the fuck? Аль энэ нэг нь авч байгаа тавиад үзчих л та. Аа, наа. Өн шүү дээ. За, яадаг гэнэ үү? Аа, 30 минут тутам цэцгүүдээ одоо энэ ургаж байгаа юмнууд усалтай юм шиг байна. Аа, бас дэжгүй л те. За, буцаагаад тавьчих. За, тэгээ pet үүдээс нь гэвэл Cow байна. Blue Kiwi, за энэ минь чавхай. Mushroom seed 17 байна гэж. Фүүх. Бас лээ. За, тэгээ энэ үрнүүднээс, за тэгээ үрнүүдээс нь юу байгаа юм бол Glow shroom, corn, bamboo, apple, carrot, daffodil, mushroom 17, orange түпил, пэлхий, за фүү, tomato seed 90 биш бүр. Галзуу. Амьтнуудаас нь гэвэл одоо ингээ эднэр юм биш үү? Өвөл тэгэл frog mrog panda манда гэл. За, өөр чинь cow. Cow нэр нь яад юм бол? За, энэ яг sea otter сая үзсэн. Snail squirrel гэнэ үү? Энэ бас яад энэ энийг үзчих л та. Оо, тавьснаа авчих юм а. За, яад гэрэл л та 3 а 2.5 хувийн chance тэй. За, тэгээд юу ч вэ? 2.5% chance тэй одоо ингээд seed тарьж юм шиг байна шүү дээ. Ямар нэгэн жимс тарьж юм шиг байна. Тэгээ ховор жимснүүдийг ховор chance аар л нэг хуулбарлалт юм шиг байна шүү дээ. Тэгээ минь сайн бас мэдэхгүй юм байна. За, илүү нэг авчи, тэгээд тэрийг нь буцаага тавьчих. Өө, дахиад шинэ сток гарчлаа. Үү, Meteor Shower гэдэг нэг юм тийм нэг юм гарчиж байгаа юм байна. Йоо, энэ араа дандаа Candy Blossom байна ёо. Йоо, what the fuck, энэ юу вэ? Мүү Blue Delete гэснээ дээр нь гарч ил та яасан. Хэцүү харуулдгүй юм бэ. Shocked Moon Blossom. Йоо, би нэг аваад яг хэд хэдийг нь харж идэх үү. Shocked Moon Blossom гэснээ нэг 4 кг. Moon Blossom ямар үнэтэй гэдгийг харцгаая, guys. 9 сая төгрөг ёо. 8 сая 700. Бараг л 9 сая. Нэг юм жижигхэн тэгснээ нэг одоо ингээд шок толцсон байгаа. Дээр нь нэмээд Celestial болоод эсвэл Gold молчлох юм бол бүр үнэ нь бол талижигнэ. За, сая чи өөр алийг харж байдлаа. Аа, энэ биш тий. Одоо энэ нэг улааныг харч л та. Blue Lit Celestial тэгснээ wet. За, энэ бол саяныхыг бараг гүйцчих хаа. За, эднийг даваад явах. Одоо эднийг бүгдээрээ Celestial болж байгаа юм. Эднэр бол аймар үнэтэй байх. За тийм энэ нэг Gold юу авчдах үү? Gold тэгснээ Celestial Candy Blossom хэд үрдгийг харцгаая гэс. Йоо, энэ бараг аймар их хаа. Энэ бол бүр аймар хаа. Э? Йоо, тийм биш үү, guys. Йоо. Энэ га ийм баян байх нь бүр аргагүй мэн аа. 1 триллион 380 би. What the fuck?. Юу гэх вэ нөгөө юу гэх вэ guys? За тэгээ энэ аккаунт бол бүр аймшигтай аккаунт байна. Энэ аккаунт шууд 10-аас 10 өгнө guys. За тэгээ энэ удаагийн Grow Garden дээр чиний аккаунтыг сонирхъя. Part 2 ингээд үүгээр дуусч байна. Энэ удаагийн бичлэгэнд ийм галзуу аккаунт орлоо. За одоогоор бол энэ аккаунтыг бараг Mongolia номер 1 мөнгөтэй аккаунт гэж хэлж бараг болохоор байхаа. Эсвэл биш ч байж магадгүй. Энээс ч баян хүн байж бас магадгүй болохоор guys, та нараас тэ энэ аккаунттай ойролцоо ч юм уу те эсвэл бас энээс илүү байж чадна гэсэн аккаунтуудаа бас манайдаа өгж болно. Мэн бол тэгээ шууд ер нь бол хийгээл өгнө. Ер нь бол нэг чат мат чи харахгүй ч юм уу те эсвэл яг аккаунтаа явуулсан мөртлөө ингээд аккаунт чи харахгүй байвал а мэд чинь завгүй байгаа, нэг бол өөр юм хийж байгаа, нэг бол тэгээд яг нэг тэр бичлэгээ хиймээргүй байгаа гэсэн үг байхаа. За тэгээ guys, аккаунт өгмөр байвал мен чинь доор Discord-ийнхоо линкийг үлдээе. За тэгээд манай Discord руу ороо join-доод тэгээ бас мань руугаа DM бичээд аккаунт өгж болно шүү. За тэгээ энэ удаагийнхаа бичлэгээр нэг ийм аймшигтай аккаунт харлаа. За тэгээ дараачихаа бичлэгээр нэг яг ямар бичлэг хийхээсээ мэдэхгүй байна. Ямар ч нэг Grow Garden дээр update гараад тэгээд тэрүүгээр л бичлэг хийх хаа. За guys, энэ удаагийн бичлэг ингээд үүгээр өндөрлж байна. За тэгээ дараачих бичлэгээр уулзцгаая. Түр баяртай.